Баялаг бүтээгч нэвтрүүлгийн алба 99 8 97 22 99 44 44 44. Монгол үйлдвэрлэл миний хэрэгтэй. Хүүхэд бүрийн сэтгэлд үргэлж ойр байдаг дурсамж бол зуслан өнгөрүүлсэн хүүхэд насны зугаатай өдрүүд байдаг. Хөгжилтэй, хөөртэй, баяртай, инээдтэй гээд хамгийн сайхан дурсамжууд энд л өнгөрөн үлддэг. Тэгвэл хүүхэд насны энэ л нандин үеийг хэзээ ч мартагдахааргүй сэтгэл зүрхэнд нь тодотгон мөнхлөх мөрөөдөл зуслангаас энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байна. Одоо олон улсын стандарт нийцсэн хүүхэд бүр хүсэл мөрөөдлөө олж авдаг ийм зуслан сургалтын төв байна гэж байгаа. Тэр утгаараа бид нар ирсэн хүүхэд болгон эндээс хүсэл мөрөөдлөө хэрхэн олж авах вэ гэдэг дээр тулгуурлаж бүх хөтөлбөрүүдээ бэлддэг. Тэгэхээр хүүхэд бүрийн сонирхол бол харилцан адилгүй ондоо байдаг. Одоо зарим нь юу гэдгийг англи хэл сурах, зарим нь морь унах, зарим нь экстрим, зарим нь одоо шинжлэх ухаан юу гэдгийг те. Тэгэхээр энэ бүх хөтөлбөрийг бид нар зуслан дээрээ явуулж одоо яг хүүхдүүд эндээс ирээ мөрөөдлөө олж авдаг ийм одоо лаборатори зуслан болъё гэсэн юм зорилго бол байж байгаа. Мөрөөдөл зуслангийн шинэ өглөө мөрөөдөлд хөтлөх дуу хуураар эхэлдэг байна. Амрагч хүүхдүүд өглөөний цэнгэг агаарт дасгал хийн өглөөний цайндаа орсноор зуслангийн шинэхэн өдөр эхэлнэ. Ээж аавын эрдэнэ болсон хүүхэд багачуудыг өдөр бүр шинэхэн шим тэжээлтэй амтлаг хоол хүнсээр хангахын тулд хүнсний эрүүл ахуйн байдалд ихээхэн анхаарч ажилладаг тус зуслангийн ахлах тогооч ингэж ярьлаа. Манай зуслан бол хүүхдүүдэд хоолоор бэлтгэхдээ эрүүл ахуйн шаардлага маш өндөр хангадаг. 7 хоногт 2 удаа пенсээ татдаг. Яагаад гэвэл нөгөө муудсан материал байвал тэрнийг давтан 3 хоногийн дараа ахиж татдаг. Дандаа эрүүл хүнсээр нарийн боов, тас тэгээд бүх юугаа өөрсдөө эндээ үйлдвэрлэж гаргахаар аягүй онцлогтой байдаг юм. Хүүхэд насандаа хөрөнгө оруулах хамгийн том зүйлсийн нэг бол яахын аргагүй зөв дадал зуршил юм. Тэгвэл энэхүү зөв дадлуудыг зусланд амрагч хүүхэд бүртээ олгоход мөрөөдөл зуслангийн багш нар бэлтгэгджээ. Манлайллын хөтөлбөр олгодгоороо дэлхийд алдартай Franklin Covey компани манлайллын хөтөлбөрийг мөрөөдөл зуслангийн хамт олон энэ зуны хөтөлбөрөөр дамжуулан олгох гэж байгаа нь бас нэгэн давуу тал юм. Ингэхийн тулд тус хөтөлбөрийг Монголд нэвтрүүлсэн Franklin Covey Монгол компанитай хамтран ажиллах гэрээ байгуулан манлайллын хөтөлбөр болох долоон дадлалын хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байна. Үүнд аз жаргалтай хүүхдийн долоон дадал, өсвөр насныхны дээдэлж мөрдөх долоон дадал сургалтуудыг зуслангийн орчинд амрагч хүүхдүүддээ заан сургах юм а. Олон улсад одоо яг батлагдсан тийм одоо хүүхдүүдэд чиглэсэн сургалтын хөтөлбөрийг нэвтрүүлье гээд бид нар энэ жил Franklin Covey Монгол компанитай хамтарч ажиллахаар болсон байгаа. За үүнийхээ хүрээнд бол бид нар яг мөрөөдөл зуслангийн одоо үндсэн дөрвөн багш маань яг Franklin Covey Монгол компани сургагч багшаар бэлтгэгдэж байгаа. Тэр нь бол хүмүүжилгүй болвол төлөвшилгүй болвол үүнийг болохоор бас бид нар сэтгэлийн хад EQ гэж бас ерөнхийдөө бол ярьдаг. За энэ зүйлд бол асар нөлөөтэй тийм зэвсэг байж байгаа. Долоон дадал гэдэг. За энийг бол ерөнхийдөө Монголд бол бид бүхэн хэдэн мянган номыг түгээж хэдэн мянган оюутан залуучуудад ерөнхийдөө лекц яриа хэлбэрээр байгууллагуудад сургалт хийж өнөөдөр ирсэн болвол одоо үүнийг илүү хүүхдүүдэд хүргэх том аяныг өрнүүлж байгаа нь одоо өнөөдрийн мөрөөдөл зуслан. Одоо энэ жил элсэж байгаа бүх хүүхдүүдэд ерөнхийдөө долоон дадлын үг хэллэгийг суулгах гэж байна. Мөрөөдөл олон улсын хүүхдийн зуслан нэг ээлжиндээ 7-оос 17 насны 200 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. Хүүхэд багачуудын хүсэл мөрөөдлийг нээн хөгжүүлж түүнд нь хүрэх гүүр нь болж өгдгөөрөө мөрөөдөл зуслан онцлогтой юм. Мөрөөдөл зуслангаар дамжуулан өөрийн хүсэл мөрөөдлөө тодорхойлж чадсан амрагчдын нэг бол Мандах юм. Түүний хувьд өнгөрсөн жил мөрөөдөл зусланд амрах хугацаанд хадан давиралтын клубт явж эхэлснээр ийнхүү өөрийнхөө хүсэл мөрөөдлийн нэгэн хэсгийг олжээ. Одоо Мандах хадан давиралтын төрлөөр олимпод оролцох зорилго тавин хичээнгүйлэн суралцаж явна. Би энэ жил мөрөөдөл зусланд амраад 6 жил болж байгаа. Би мөрөөдөл зусланд амарснараа энэ хадан давиралтын спорт гэдэг зүйлд сонирхож татагдаж орсон байгаа. Яг гэвэл мөрөөдөл зуслан маань 2016 онд шинээр хадан давиралтын клуб гэдэг экстрем спортын төрлийг хөтөлбөртөө тусгаж өгснөөр хүүхдүүдэд илүү тийм экстрем спортыг сонирхоход боломжтой болгож өгсөн болов уу гэж би боддог. Яг 2020 оны Токиогийн Олимпиад хадан дайвралтын спортод нэмэгдэж орж байгаа. Хэрвээ чадвар чансаа маань байх юм бол Токиогийн Олимпыг зорж тэндээс амжилт олгоно л гэж боддог. Намайг Ана Хужин гэдэг, Мөрөөдөл зуслангийн амрагч. Би Испани улсад театрын урлагийн сургуульд жүжигчин мэргэжлээр суралцаж, мөн Scouting Model School загварын ахлагаар суралцаж, I Love Studio-гийн фото модель болсон байгаа. Мэдээж ирээдүйд маш алдартай дэлхийн хэмжээний Монголынхоо нэрийг гаргасан жүжигчин болох хүсэл мөрөөдөл зорилготой. А энэхүү хүсэл мөрөөдлийг маань хөгжүүлж дэмжиж байсан газруудын нэг бол яахын аргагүй Мөрөөдөл зуслан байсан. Та бүхэн ч гэсэн Мөрөөдөл зусланд амрахын хажуугаар өөрийнхөө авьяасыг хөгжүүлж нээх боломжтой байгаа. За, Мөрөөдөл зуслан маань 2017 онд маш шинэлэг сонирхолтой олон хөтөлбөрүүдийг хүүхэд багачуудад санал болгож байна. За, мэдээж бол бидний өмнө жил одоо хүүхдүүдтэйгээ хамтдаа хэрэгжүүлдэг байсан хөтөлбөр болох бидний үндсэн хөтөлбөр урлаг, спортын их наадам, загварын шоу гэх мэтчлэн хөтөлбөрүүд маань бас явагдана. А үүнээс гадна бид нар энэ жил 8 ээлж авна. 8 ээлж бүр маань өөр өөр ингэсэн онцлогтой байх юм аа. За, тэгээ үүнээс гадна ээлж болгон дээр хэрэгжих клуб үйл ажиллагааг 10 төрлийн клуб үйл ажиллагаагаа хүүхэд өөрийнхөө сонирхолд нийцүүлэн тухайн клубээсээ сонгоод хичээллэх боломжтой гэсэн үг. За, 8 одоо ээлжийн маань онцлогууд нь юу юм бэ гэхээр эхний ээлж маань Дуулиан 2020 та хамтарсан хөл бөмбөгийн ээлж байгаа. А хоёрдугаар ээлж маань болохоор All Star буюу сагсан бөмбөгийн ээлж байгаа. Сагсны техник одоо спортыг заах гэсэн одоо ийм зорилготой ээлж байгаа. А гуравдугаар ээлж маань болохоор Franklin Covey-гийн долоон дадал гэж байгаа. За, дөрөвдүгээр ээлж маань юу вэ гэхээр X ажиллагаа буюу сорилтот хөтөлбөр. 5 дугаар ээлж буюу international олон улсын ээлж гэж байгаа юм. За, 5 дугаар ээлж маань болохоор онцлог нь ерөөсөө олон улсын соёлоос суралцъя. За, бүх одоо хөтөлбөрүүд нь маш сонирхолтой team work, team play гэсэн тоглоомын арга дээр суурилан бас явагдах болно. За, 6 дугаар ээлжийн хувьд гэх юм бол Dream Got Talent ээлж байгаа. За, Dream Got Talent ээлж маань жил бүр бас маш сонирхолтой маягаар явагддаг. Авьяастай хүүхдүүдийг дэмжих ээлж гэж байгаа. 7 дугаар ээлжийн хувьд гэх юм бол Dream Next Top Model гэж ээлж байгаа. За, энэ ээлжийн хувьд гэх юм бол бид бүхэн энэ жил одоо маш сонирхолтой маягаар хүүхдүүд маань их сонирхож байгаа энэ ээлжийг оруулж ирсэн. За, Монгол модель агентлагтай хамтраад одоо энэхүү ээлжийг одоо явуулах байгаа. За, сүүлийн ээлж маань болохоор VIP ээлж гэж байгаа. А энэ нь хүүхдүүдэд юуг ойлгуулах юм гэхээр хүүхэд бүрт байдаг тэр одоо үнэ цэн, онцгой одоо тэр чадвар, тэгээд түүнийгээ хэрхэн яаж манлайлах юм, түүнийг яаж бодитоор хэрэгжүүлэх юм, а мөн тэр манлайлагч VIP одоо тийм хүмүүс маань одоо яг ямар хүмүүс байдгийг хүүхэд болгон л бүгд л тийм хүн болохыг хүсдэг штэ тий. Тэгэхээр тэр зүйлийг бодитоор бид нар бас ойлгуулж өгөх зорилготой. Хүсэл мөрөөдөлтэй хүүхэд Монголын ирээдүй. Монголын ирээдүй болсон хүүхэд бүрийг хүсэл мөрөөдөлд нь хөтлөх мөрөөдөл зуслангийн хамт олон олон улсын стандартад нийцэхүйц жишиг зуслан болохоор зорилго тавиан ажиллаж байна. За, энэ ч үүднээс дэлхийн зуслангуудын холбоо болоод олон улсын зуслангийн захирлуудын сургалтанд байнга хамрагдах болжээ. Олон улсын стандарт нийцсэн зуслан ямар юм те? Тэр хөгжилтэй хөтөлбөрүүд нь юу байдгийг гэдгийг очиж сурч судлах ёстой. А тэр утгаараа би өнгөрсөн 2016 оны 10 сард Японы Токио хотод болсон Ази номхон далайн 6 дугаар бага хуралд оролцсон байж байгаа. Тэгэхээр мөн энэ хурлын хажуугаар бол олон улсын захирлуудын сургалт болсон байж байгаа зуслангуудын. Тэгэхээр энд болохоор зуслангийн стандарт гэж яг юу юм бэ? Энд бол багш нар нь ямар стандарттай байдгийг, хоол нь ямар стандарттай байдгийг гэх мэт бүх стандартыг бол заасан байж байгаа. Тэгээ энэ бүхнийг бид нар сураад одоо өнөөдөр би барьж аваад те за энийг нь хийчихье гэж бүгднийг нь хэрэгжүүлж бол чадахгүй. Тэгээ энэ жилээс бид нар яах вэ гэхээр жил бүр бага багаар нэмэгдүүлнэ. А ирээдүйд 5 жилийн дараа 10 жилийн дараа гэхэд бид нар олон улсын стандарт нийцсэн тийм зуслантай болно гэсэн итгэл бол байж байгаа тийм. Сүүлийн жилүүдээс зусланд амрах хүүхдүүдийн тоо эрс буурчээ. Энэ бол нэг талаар зах зээлийн хүндхэн байдалтай холбоотой. За, нөгөө талаар эцэг эхчүүд хүүхдээ хараа хяналтгүй явуулахаас эмээдэхтэй холбоотой гэсэн судалгаа тогтоогдсон байна. Тэгвэл мөрөөдөл зуслангийн хамт олон хүүхэд бүрийн аюулгүй байдлыг хангах үүднээс амрагч хүүхэд бүрийг ард даатгалын нандин эрдэнэ хүүхдийн даатгалд хамруулдаг байна. Энэхүү даатгалд хамрагдсанаар таны хүүхэд зуны 3 сарын хугацаанд гэнэтийн ослын даатгалд бүрэн даатгагдаж байна гэсэн үг юм. За, манайх болохоор манай мөрөөдөл олон улсын хүүхдийн зусланд зорчих тийз маань энэ байж байгаа. Тэгээд тийзийг ингээд үзэх юм бол одоо энд хамтардаг байгууллагууд байгаа. Ард даатгалаар бид нар хамтардаг байж байгаа. Тэгээд ард даатгалын нандин эрдэнэ гээд хүүхдийн одоо даатгал байж байгаа. Манайд одоо амарч байгаа бүх хүүхдүүд гэнэтийн ослын одоо энэ даатгалаар даатгагдаж байгаа. За, энэ даатгалын давуу тал нь та өнөөдөр бүртгүүлээд энэ даатгалаа авлаа гэхэд өнөөдрөөс авахуулаад 3 сарын хугацаанд хүчинтэй байж байгаа. Тэгэхээр та зуны хугацаанд одоо бүрэн даатгаж байна гэсэн үг. Мөрөөдөл зуслан дээр байсан ч Улаанбаатар байсан ч аль аль ялгаагүй даатгалд хамрагдаж байна гэсэн үг. Тэгээ мөн дээрээс нь манай хар даатгалтай хамтраад бас дөрвөн төрлийн даатгал байгаа. Байгууллагын хариуцлагын даатгал, за үйлчилгээний даатгал, хүүхдүүдийн эдийн онцлын даатгал, багш ажилчдын даатгал гээд дөрвөн төрлийн даатгал даатгалсан байгаа. Тэгээд хүүхэд багачуудыг зуны амралтаараа мөрөөдөл зусланд ирэхийг урьж байна. Хүүхдийн хөгжилд төлөвшөлд анхаарч зуслангийн зугаатай өдрүүдийг үр дүнтэй мөчүүд болгон өөрчилж чадсан жишг зусланг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгч танд онцлон хүргэлээ. Эх орны ирээдүй болсон хүүхэд багачуудыг хүсэл мөрөөдөл рүү хөтөлж түүнд нь хүрэх зүг чиг арга замыг мөрөөдөл олон улсын хүүхдийн зуслангийн чадварлаг хамт олон олгож байна. Эрхэм хүүхэд багачууд та бүхэн зуны амралтаа үр дүнтэй дурсамж дүүрэн өнгөрөөхийг хүсвэл мөрөөдөл зусланг зориорой. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн алба 99 8 97 22 99 44 44 44.